стресстэх муу гэдгийг бид бүгд мэднэ. Гэхдээ бүх стресс муу биш. Өнөөдөр би сайн муу хоёр стрессийн тухай ярих хүсэлтэй байна. Танд өнөөдөр сайн муу хоёр стрессийн аль нь байна вэ? Стресс нь хоёр анс байдаг. Муу буюу дистресс, сайн буюу юстресс. Дистресс гэж юу хэлээд байна вэ гэвэл бидний нөгөө сайн мэддэг сэтгэлийн дарамт, сэтгэлийн хямрал, сэтгэлийн зовиурыг дистресс гэж нэрлэдэг байгаа юм. Дистресс нь бидний эрүүл мэндэд хортой. Дистресс биднийг ядраах, хүчгүй болгох, өөртөө итгэх итгэлээ алдах, оюун бодлоо цэгцлэх чадваргүй болохоос гадна үйл хийх чадваргүй болгодог. Өөрөөр хэлэх юм бол бидний энергийг сорж биднийг ад жаргалгүй болгодог. Энэ стрессээс аль болох хурдан салж, өрчлөн сэргэж байх хэрэгтэй. Харин юу стресс бол шал өөр, эсрэгээр нь биднийг ирч хүчтэй болгож байдаг, биднийг энергтэй болгож байдаг, биднийг байн хөдөлгөж байдаг. Юу стресс нь юу, стресс гэдэг хоёр үгнээс бүтсэн. Юу гэдэг нь грекийн сайн гэдэг үгний ухтвар, тиймээс сайн стресс гэж нэрлэдэг. Юу стресс нь альваа зүйлийг давуулан биелүүлэхийн тулд өөрийгөө шахаж шаардах, мөн тав тухтай орчингоос өөрийгөө гаргаж эрсдэл хийх, мөн өөрийгөө өөрчлөх зэрэг алхам хийхэд хүч өгч байдаг. Миний хувьд гэвэл би хийх ёстой юмаа цаг тухайн үед нь хийж чадаагүй тохиолдолд, би бага багтаа гэрийн даалгавраа хийгээгүй тохиолдолд яг ямар мэдрэмж төртөг байсан, яг тийм мэдрэмжтэй болчихдог. Тэгээд нөгөөдхөө хийж байж энэ мэдрэмжээ алга болгодог. Өөрөөр хэлэх юм бол хийх ёстой юмаа хийж байж сая санаа амардаг гэсэн үг. Энэ бол миний юу стресс. Юу стресс намайг нэг газраа зогсонг байлгаад байдаггүй, харин урагшлуулж хөгжүүлж байдаг. Харин дистресс бол биднийг нэг газар нь гацааж зогсонг болгодог. Юу стресс бидний ажлын бүтээмжийг дээшлүүлж байхад, дистресс бидний ажлын бүтээмжийг доогшлуулж байдаг. Юу стресс өсч байхад дистресс багасч байдаг. Юу стрессээ нэмэгдүүлэхийн тулд бидний амьдралд юу чухал вэ гэдгээ тодорхой болгож түүн дээрээ анхаарлаа илүү төвлөрүүлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тавьсан зорилго дээрээ анхаарлаа илүү төвлөрүүлэх хэрэгтэй. Юу стресс бидэнд байх ёстой? Жишээлх юм бол хэрвээ бид бүх шүүмжлэлийг үгүйсгээд байх юм бол бид өсч хөгжихгүй. Зарим нэг шүүмжлэлийг үгүйсгээд, харин зарим нэгээс нь суралцах хэрэгтэй. Яг үүний адил бид бүх стрессээсээ салж болохгүй. Юу стресс байж ээж бид амжилтанд хүрнэ. Тэгэхээр өнөөдрийн миний танаас асуух асуулт юу вэ гэвэл, танд юу стресс байна уу? Дистресс байна уу? Энэ тухай ярилцъя, доор сэтгэлдээ үлдээгээрэй. Хэрвээ танд энэхүү бичлэг таалагдсан бол лайк дараад цааш нь найз нөхдөдөө түгээгээрэй. Мөн миний захин мэдээлэл бүртгүүлээгүй байгаа бол яг одоо ukatomer.com руу ороод миний захин мэдээлэл бүртгүүлээрэй. Хүс, хий, хүр. Ukatomer, Los Angeles.